Оргүйгээ сүсэд орчин хөрвөгч орчлонгийн адил хүмүүний нарийн сэтгэлч цэгээс тэгээс нэгээс тэгээс тэмүүллийн ирчмээр хөвөлцөн дөлгөлж хоёрыг хосыг хөгийг ихшхийг үсэх нь хар цагаан нар сар тэнгэр газар сүлэлтсэн арга бэлгийн дуун хорвоо ажгүй. Хоёрхан жавхтас 12 өнгөөр 21 утастай хөллөн найрсч хорвоот хосгүй хөг Монгол төмний сор гişiglengiin 12 дээжээс хүүрнэх үчээр арга бэлгийн цоор шин аялгын төрийн анхны сонсогч болготом. Оргүйгээс чивчрээ тэгэд нам гүм. Амьдрал шүү дээ.